下雨了，别忘了带伞。 Бороо орж байна. Шүхэр авчрахаа бүү мартаарай. 我上网去看看新闻。Би мэдээ уншихаар интернетэд ордог. 请别生气，是我错了，对不起。Битгий уурлаарай. Миний буруу байсан, уучлаарай. 你听，这是什么声音？Та сонсоорой, энэ ямар дуу чимээ вэ? 世界上有很多国家。Дэлхий дээр олон улс байдаг. 我想试一下那件红色的。Би улаан өнгөтэйг нь туршиж үзмээр байна. 姐姐现在很瘦，只有45公斤。Эгч маань одоо маш туранхай, дөнгөж 45 килограмм жинтэй. 这个月我瘦了三斤。Би энэ сард 3 килограмм хассан. 叔叔，你喜欢这本书吗？Авга ах аа, та энэ номонд дуртай юу? 坐在这里真舒服。Энд суухад үнэхээр тухтай байна. 我们学校里有很多树。Манай сургуульд олон мод байдаг. 我的数学成绩很好。Миний математикийн оноо маш сайн. 睡觉前要刷牙。Унтахынхаа өмнө шүдээ угаа. 我今天想去买穿鞋。Би өнөөдөр хос гутал авмаар байна. 他的汉语水平很高。Түүний хятад хэлний түвшин маш өндөр. 这位司机开出租车5年多了。Жолооч такси бариад 5 гаруй жил болж байна. 你看，太阳出来了。Та хараарай, нар мандаж байна. 我特别想跟你一起去。Би ялангуяа чамтай хамт явмаар байна. 我的腿有点儿疼。Миний хөл бага зэрэг өвдөж байна. 你数学成绩提高了不少。Таны математикийн оноо маш их сайжирсан. 我很喜欢体育运动。Би спортод маш их дуртай. 这个西瓜真甜啊。Энэ тарвас маш амттай. 这条裤子有点长。Эдгээр өмд нь арай урт юм. 这是我们的新同事李花。Энэ бол бидний шинэ хамтрагч Ли Хуа юм. 我不太同意他的想法。Би түүний санаатай бүрэн санал нийлэхгүй байна. 妈妈的头发又黑又亮。Ээжийн үс нь хар мөн гялалзсан өнгөтэй. 他突然站了起来。Тэр гэнэт бослоо. 我从图书馆借来了两本书。Би номын сангаас хоёр ном авсан. 你的腿还疼吗？Таны хөл өвдсөн хэвээр байна уу? 这件事在周末前必须完成。Үүнийг амралтын өдрөөс өмнө дуусгах ёстой. 把米饭放在这个碗里吧。Энэ саванд цагаан будаа хийнэ. 我们学校有10000名学生。Манай сургуульд 10,000 сурагч байдаг. 我忘记今天是他的生日了。Би өнөөдөр түүний төрсөн өдөр байсныг мартчихсан байна. 这些菜都是为你准备的。Эдгээр бүх хоолыг танд зориулж бэлтгэсэн. 为了身体健康，我每天都做运动。Би эрүүл байхын тулд өдөр бүр дасгал хийдэг. 他真是一位好老师。Тэр үнэхээр сайн багш юм. 我对中国文化很感兴趣。Би Хятадын соёлыг их сонирхдог. 火车站在西边，你走错了。Галт тэрэгний буудал баруун талд. Та буруу замаар явж байна. 他已经习惯了一个人生活。Тэр ганцаараа амьдрахад дассан. 我去一下洗手间。Би угаалгын өрөө оръё. 太热了，我想去洗澡。Хэт халуун байна. Би эхлээд шүршүрт оръё. 今年夏天太热了。Энэ зун хэт халуун байна. 你先出，我一个小时后再出。Та эхлээд яв, би нэг цагийн дараа явна. 我完全相信你说的话。Би чиний хэлсэн зүйлд бүрэн итгэж байна. 你想吃香蕉吗？Та банан идмээр байна уу? 向东走，就可以看到那个学校了。Зүүн тийш явбал тэр сургуулийг харах болно. 他长得像他爸爸。Тэр аавтайгаа адилхан харагдаж байна. 请小心，路上有很多水。Болгоомжтой байгаарай. Зам дээр маш их ус байна. 校长已经同意了我们的计划。Захирал бидний төлөвлөгөөг зөвшөөрсөн. 我每天晚上7点都看新闻。Би орой бүр 7 цагт мэдээ үздэг. 这些都是新鲜水果。Эдгээр нь бүгд шинэхэн жимс юм. 我想去银行办一张信用卡。Би банканд очиж зээлийн карт авахыг хүсэж байна.